Сайн байцгаана уу? Хувийн дугаар 55 нэг цагт овогтой Дэлгэрмаа байна. Би компьютер техник менежментийн их сургуулийн мэдээллийн системийн менежментийн ангийн дөрөвдүгээр курсын оюутан. Миний хобби гэвэл спортоор хичээллэж хөгжим тоглох дуртай. Жишээлэх юм бол төгөлдөр хуур дарах, гитар дарах, цанаар болгох, усан цэлмэх дуртай. Миний бодлоор сайхан бүсгүй гэдэг бол зорьсон зорилгодоо үнэнч, нийгэмд өөрийн гэсэн байр суурь эзлэхийн тулд зорилгодоо үнэнч байдаг, түүнийхээ төлөө хүчтэй тэмцэж чаддаг, шаргуу тийм эмэгтэй хүнийг жинхэнэ сайхан бүсгүй гэж боддог. Миний мөрөөдөл надад мотивац өгдөг. Яагаад гэх юм бол ирээдүйд байгаа мөрөөдөлдөө хүрч гэсэн дээг надад өглөө сэрэхэд аягүй их мотивац идэвхжүүлэл болж өгдөг. Яагаад гэх юм бол би тэр ирээдүйд хүрэхийн тулд ирээдүйд байгаа дээгийн хэмжээнд очихын тулд өдөр болгоныг маш шаргуу цаг хугацааны үнэ цэнийг мэдэрч ажиллаж хөдөлмөрлөж хичээдэг болохоор надад мөрөөдөл маань мотивац өгдөг. Миний давуу тал гэх юм бол би зорилгодоо хүрэхийн тулд өөрийгөө бүрэн дайчилж чаддаг. Мөн сайн найз нөхөд хамт олон маань хэрвээ миний туслалцаа хэрэг болох юм бол би түүнд хажууд нь үргэлж хамт байж чаддаг. Миний хамгийн сул тал гэх юм бол би тийм бол тийм, үгүй бол үгүй гээд аягүй тийм зарчимч байдаг маань намайг уян хатан байдалтай байж чаддаггүй.